асуудал эрхэлсэн гишүүнээс 2023 оны 3 дугаар сарын 30-ны өдөр хууль зүйн байнгын хороонд ирүүлсэн эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны тайланд Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 114-р зүйл заасан журмыг баримтлан хууль зүйн байнгын хороо 2023 оны 4-р сарын 26-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны тайланд Хүний эрхийн үндэсний комиссийн эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүн Цэлмэн танилцуулсан болно. Эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх үндэсний ажиллагааны 2022 оны буюу анхны тайланд эрүүлшүүлт тулгах, хууль усаар баривчлах, ялгуурлан гадуурхах гэмт хэрэгүүдийн эрхцүүн зохицуулалтын онцлог, дүн шинжилгээ, эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх хяналт шинжилгээ, сургалт сурталчилгаа Эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх үндэсний ажиллагааг бэхжүүлэх чиглэлээр хийгдсэн ажил, дүгнэлт, санал гэсэн бүлэг сэдвийн хүрээнд тайланг хэлцлээ. Хүний эрхийн үндэсний комиссийн эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүний эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны тайланг байнгын хорооны хуралдаанаар хэлцэх үед Улсын Их Хурлын гишүүн Инх Баяр хорих ангид ял эдэлж байгаа хүмүүсийн орчин нөхцөл эрүүлшүүлт байж болзошгүй Улаан шугамын эрхцүүн үндслийн талаар шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа цагдан хорих 461-р ангид хоригдож байгаа хүнийг хорих ял шийтгэгдсэн этгээдтэй нэг өрөөнд оруулдаг хяналтын камергүй газарт оруулж эрүүл мэндэд нь халддаг асуудал байгаа эсэх сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв дэмжлүүлж байгаа хүмүүст олгодог нийгмийн халамжийн тэтгэврийн талаар мөн эрүүл хүнд хуурамч өвчний онш тавьж ял завшуулдаг асуудал байгаа эсэх эмнэлгийн чанартай албадлагын арга хэмжээг ямар нэг шийдвэргүй үргэлжлүүлдэг асуудал байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 112-р зүйлийн 112-ийн 4 дэх хэсэгт энэ хуулийн 112-ийн 2-2, 112-ийн 2-8, 112-ийн 2-12 заасан танилцуулга мэдээллийг холбогдох байнгын хороо нэгдсэн хуралдаан заавал танилцуулах бөгөөд Бусад тайлан ихтгэл мэдээллийг холбогдох байнгаараа хилцээд шаардлагатай гэж үзвэл нэгдсэн хуралдаан танилцуулж болно гэж заасны дагуу байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь 60% нь эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны тайлан чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ хүний эрхийн үндэсний комиссийн эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүний Эрүүлшүүлтээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны тайлан хэлцсэн талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.